За, энд би энэ био өрөн дээр ирсэн байна. Био өрнүүд. За, энд үсгээр юу тавьсан байна өрнүүдээ. Үнийг А нь болохоор 99 цент, С нь болохоор 1.59, Д нь болохоор 1.99, Е нь болохоор 2.29, Ф нь болохоор 2.99 гэнэ. За, Г нь болохоор 2.99, Х 3.59, И нь 3.99, К нь 4.59, Л гэсэн чинь 4.99 гэнэ. За, тэгвэл цөмөөрөө А-г харъя. А. А нь болохоор хамгийн хямдхан байгаа байхгүй 99 цент. За, ингээд А-г харъя байна уу? Г Г энэ дандаа Г байна. Г Ф Е К Ф хамгийн хямдхан байхгүй нөө. За, хямдхан байхгүй. Энд байгаа нь ерөөсөө Г байна. Г байна, Х байна, И байна, К Л байна. Дандаа үнэтэйнүүд нь дандаа 299, 499, 99 хүртэл үнэтэй био өрнүүд нь байна даа. Хөө. За, түр баяртай. Энэ био өрнүүдийг харъя даа. Энэ нь болохоор Х Г гэсэн 0 99 159 199 229 299 299 359 399 459 499 гэнэ. За, энд А-г харъя цөмөөрөө. Х Г И Би био үр нь яг үйлдвэрийнхээ үнээр хямдхан өр байвал явуулчихъя гэж хараад байна тэгсэн чинь А байхгүй шүү дээ. Энэ А гэж тавьсан мөртлөө А-гаар гаргадаггүй юм байна л доо. Худлаа. Худлаа. Юм эсвэл одоо хүмүүс авчдаг юм болов уу? К Э. За. Энэ бас л яг адилхан. Г-гээс Л хүртэл л байна. Хамгийн бага нь 299-ээс 499 хүртэл өрнүүд байна. Био наран цэцгийн үр, тэгээд био Ringelblum-ны үр, би нөгөө хумсан цэцгийн үр энэ тэр явуулсан байгаа. За, тэгээд та бүхэн очихоор нь аваад тэгээд харж ургуулаарай. Энийг би явуулсан байгаа, энэ пеперон, энэ болохоор И байна. Энэ болохоор 3 399 юм байна. Энэний үрийг явуулсан байгаа. Энэний үрийг явуулсан байгаа. Энэ нь болохоор L 499. Тэгээд энийг дотроо хэдэн ширхэг байна харъя цөмөөрөө. Дотроо хэдэн ширхэгтэй байна. Харъя даа. Дотор ширхэг хэд байгаа нь харагдахгүй шүү дээ. Би дандаа био ладангаас нөгөө энэ био юм зардаг газруудаас авдаг байхгүй юу. Үр. Тэгээ нэг 10 ширхэг 7 ширхэг энэ тэр л идэх юм. Энэ дээр өрн ширхэгтэй хэдэн ширхэг байгаа нь мэдэгдэхгүй юм байна. За, ийм байна даа био өрнүүд. За, ингээд та бүхэн био өрөө сайхан ургуулад их ургац аваарай. Ингээ амжилт хүсье..